та апстейри хэрэгслийн татраа төснө. Ордны бизнес замыг харин бид одоо ийм болголоо. Төвчрөл үүсгэж төвөг бодож таны алтан цагаас хөвсөлтөй байсан замууд өмнө нь ийм байсан бол өнөөдөр ийм болж өөрчлөгдлөө. Сайхан байгаа биз? Энэ бол жолооч та татраа төсний үр дүн. Ирээдүйд та илүү сайхан замтай болох хүсэл татраа 6 дугаар сарын 1-ээс өмнө амжилт төлөө.